нийгэм, улс төр, эдийн засаг, цаагийн тулгунтсан асуудал, олны анхаарлын чухал үйл явдлууд, түүнийг дорсон сэдвүүд. Бид чухал үйл явдлын эздийг таньдагч, харин тэдний байр суурийг тодорхой мэддэг. Тэдний үзэл санаа, үйл хэрэг та бидний амьдралд хэрхэн нөлөөлөх вэ? Энэ бүхний хар хайрцаг нөлөөс хар хайрцаг. Өрөмийн төргийн хар хайрцагийн төлөвийн шин дугаар эхэлж байна. Хатуу хөл хорой иргэдийн сэтгэл зүйд хэрхэн нөлөөлж байна вэ? Цар дахлын үед үүсэх сэтгэл зүйн тулгымцсан асуудлыг хэрхэн даван туулах вэ? Дээрх асуултад сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвийн захирал анагаах ухааны доктор профессор Насан Цэнгэл хариулт өгнө. Хар хайрцаг. За танд өрөмийн төргийн. За баярлалаа өрчинч гэсэн өрөмийн төргийа. Тэгвэл энэ хүндэтсэн үед бас бидний урилгыг бүлээн авч хүлцээсэн хэдлэх баярлалаа. Бид тэгээд үндсэндээ масктай ярихаар жаахан дуу зохиод байдаг учраас нэг юм хаалт хийсэн байгаа бас гайгүй баг. Тэгээд маска аваад ярилцлага эхэлж болох болоо гэж бодож байна. За тэгэхээр 11 сарын 11-ний өдрөөс эхлээд за ер нь бол би ч бас тэр өмнөх шүнэн сонслоо яалаад ирчихэ. Яхан зочирцэл доо ерөөхдөө бол ингээд дотооддоо алдсан байна гэдэг мэдээлэл олон нийтэд хүрсэн. Тэгээд миний яриага эхлэмээр байгаа сэдв бол юу гэхээр энэ хатуу хөл хорой ний үед хүмүүсийн сэтгэл зүйд тодорхой хэмжээний өөрчлөлт орох уу, нөлөөлөх үү? Ямар нөлөө үзүүлдэг юм болоо? Өөрөлдөх юм бол нэг өглөө босход л дотооддоо алдчихжээ. Хатуу хөл хорой тогтоох нь гэсэн ийм мэдээллүүд ингээ яваад эхэлж байгаа. Энэ үед одоо иргэдийн сэтгэл зүйд ямар нөлөө үзүүлдэг юм бол? Тийм, энэ бол мэдээж эрэг одоо гаднаас ирж байгаа тэр мэдээлэл маань сөрөг мэдээлэлтэй. Одоо өнөөдөр ингээ хөл хорой тогтоолоо, хөл хорог одоо ингээд сунглаа гэдэг нь сөрөг мэдээл. За тэгэнгүүт үүний эсрэг бол хүн амд бол нэлээ ихэнхэгтэн уурлах, бухимдах, айх, дүгших, гутрах, тайван биш болох гэдэг ийм сэтгэл зүйн сөрөг хариууруудууд бол үүсэж байгаа. А гэхдээ энэ сэтгэл зүйн сөрөг хариууруулыг бол хэвийн сэтгэл зүйн хариууруул гэж хэлдэг. Ягаад гэвэл хүн гэдэг бол сайн юмд хараад баярлах, бахархах тийм ээ. Одоо ээ үү стресс мэхтэй ингээд ийм хөдөлгөө үүсдэг байхад сөрөг одоо зүйлд бол бухимдах, хуурлах, гутрах тийм ээ дүгших ийм шинж тэмдэг бол үүсдэг. А тэгэхээр энэ бол хэвийн хариууруул юм байна. А харин эндээ харин анхаарал тавихгүй удаан хугацаагаар энийгээ байлгаад ингээд байх юм бол стрессийн хам шинж одоо стрессийн эмгэг бол үүсэх боломжтой байдаг юм а. Тэгэхээр өнөөдөр зүгээр нэг уурлаад бухимдсныгээ стрессд орцсон гэж үзээд идэх хүмүүс тэгвэл тэр бол зүгээр сэтгэл зүүн одоо энэ нэг л одоо хариу урвал. А тэр биш стресс дорно гэдэг бол их өөр юм байт юм а. Одоо өөр стресс дорох хам шинжийг дасан цогц хүн хам шинж гэдгээр үл илэрхийлэгдэв. Энэ бол таван бүлэгт хам шинж тэмдэг байдаг. За тухайлбал мэдээж яригт хүмүүсийн хамгийн их мэддэг одоо энэ уурлах, бухимдах, түгших, гутрах тийм ээ. За ингээд одоо ийм сөрөг сэтгэлийн хөдөлгөөн бол байгаа юм. А хоёр дахь нь болохоор тэр хүний танин мэдхүүн талаас ерөнхийдөө юмыг одоо тогтооч чадахгүй марцдаг болох. За тэгэл оюун ухаан хурдан сайжлахгүй байх, шийдвэр гаргаж чадахгүй байх ийм шинжүүд. За мөн бие бялдрын талаас болохоор одоо нүдний одоо хүүхэн хараа томрохч байдаг юм уу? Даралт ихсэх, толгоо өвдөх, бие өвдөх тэгэл булчин одоо хүчлийн байдалд орох гэдэг ийм шинжүүд. За мөн одоо зан үйлийн шинжээс одоо архи уух, тамхи татгахч байдаг юм уу тийм ээ? Одоо их удаан хугацаагаар зургт дэлгэц үзэх ийм байдлууд. А мөн одоо нийгмийн хэмжүүр гэдэг нь одоо хүмүүстэй харилцаа муудах тийм ээ? Ярихгүй болох гэх мэтчлэнгээр ийм шинжүүд бол илэрдэг юм а. Ийм олон шинж байдаг. Энэ олон шинжүүдээс бүлэг болохноос хоёроос доошгүй шинж тэмдэг илэрх юм бол энийг бол стрессд орсон гэж хэлдэг. Стрессийн эмгэг үүслэ гэж хэлж байгаа. А тэрнээс биш одоо зүгээр уурлах, бухимдах энэ бол зүгээр сэтгэл зүйн хариу урвал юм а. Гэхдээ энэ хариу уралтаа удаан байгаад ах юм бол стрессийн эмгэгтэй болж болзошгүй. Жишээлбэл энэ одоо юмыг дандаа ингээ бухимдаал, уурлаал, тэгэл энэ сошиал ертөнцийн дээр ингээл яхад бол дандаа хараасан, загнасан ийм байдлууд байна штэ. Тэгэхээр энэ хүн стресстэй байгаагийн нэг бас сөрөг сэтгэлийн хөдөлгөөнтэй байгаа гэдгийг харуулж байгаа. А тэгээ ийм сөрөг сэтгэлийн хөдөлгөөн бол үргэлж гаргаад байна гэдэг бол бусдад бас их сөрөг нөлөөтэй
хэлвэл ер нь бол стресс гэдэг маань сөрөг мэдээллийн дагуу сөрөг сэтгэл хөдлөл үүсэж байгааг хэлж байгаа шүү дээ. Тэгэхээр байнга одоо хүмүүсийн хараасан, доромжилсан эсвэл одоо дандаа юм хараар харсан тийм одоо аимшигын одоо сэтгэлгэлсэн юм мэдээ үзээд сонсоод ингэж байна гэдэг бол тэр хүн стресс тарина орох болцшгүй болоо явчихдаг. Хэдийн хэмжээний муу мэдээ мэдрэг сонсох тусам энэ бол хорт одоо муу сэтгэл үүсгдэг гэж үздэг. Энэ одоо муу бодол муу сэтгэл үүсгэж чинь өөрөө стресс орж байгаа гэсэн үг. Олон янзын судалгаан дээр ч гэсэн одоо сөрөг одоо ийм урт мэдээллийг урт удаа хугацаагаар ингэж сонсоод байхад бол стресс ортоо гэж ярьж үздэг. Тэгэхээр бид бол яг одоо хатуу хөлөөрөө бий болоод 7-10 томчлоо. 10 орчим хоног гэж явах шиг байна. Тэгэхээр энэ одоо таны саяны тайлбарлаж байгаагаар бол удаан үргэлжлэх тусмаа магадгүй тийм сөрөг стрессийн чиглэлийн одоо зүйл болж дамжирч магадгүй гэсэн үг байна дээ. Эхний хэдэн өдөр бол хүмүүс зүгээр одоо одоо ямар нэгэн хариу үйлдэлж байгаа нь бол хэвэн байх нь. Гэтэл тэр нь дамжирах тусам магадгүй одоо юу гэдгийг стрессийн шин чанартай болоод одоо илүү сөрөг нөлөөнүүд бий болох шинжтэй. Тэгэхээр цаашдаа тийм нөхцөл байдал үүсэх боломжтой юу? Тий. Тэгэхээр энэ дээр ер нь бол хүн чинь оюун ухаантай хүн шүү дээ. Тийм учраас ер нь бол стрессгүй амьдрал гэж байхгүй. Харин стрессээ тайлч чаддгүй би хүнл гэж байдаг гэж үздэг юм. Тийм болохоор энэ бол ганцхан манай улс болсон юм биш тийм ээ. Дэлхийн улс оронд бол энэ удаа ингээд ковидын халдвар гэдэг нэг юм гарчлаа шүү дээ. Тэгэхээр бүх улс орон ийм байдалтай бол байгаа. Бүх улс оронд хөл хорооны дэглэм метр бол явж л байгаа. Тэгэхээр энэ бол зайшгүй би болсон юм байнамаа. А тэрний эсрэг харин өөрөө одоо оюун дүгнэлт хийж энэ байдлаасаа гарах аргыг бол хүн болгон өөрснөө хайх хэрэгтэй. Тэгээс уурлаад, уцаарлаад, бухимдаад тэгэл ингээл байгаад тах юм бол энэ хямраад байгаа гэж болох юм. Байвал эн чинь бол урт удаа хугацаагаар өөрчлөө тэр хүний сэтгэл зүйд нь бол нөлөөлөд эхлэнэ шүү дээ. А тэгэхээр эндээс гарах арга бол амархан. Хамгийн түрүүнд бол одоо өөрийнхөө бодлыг өөрчлөх хэрэгтэй юм байна. Жишээлбэл би зүгээр хамгийн нэг жишээн дээр хоол хийнэ гэл ингээ хүн болгон хоолоо хийгээд иддэг тийм ээ. Хоолоо хийхэд жишээлбэл хоолыг маш сайхан хоол хийя. Би үнэхээр амттай сайхан хоолоор гэр бүлээ одоо сайхан хоол хийчихье гэдээ ингээд хийх юм бол баяртай дуртай хийх юм бол тэр хүн бол стресст орохгүй. Яаж хийнэ яана гэл ингээд хэмэл стресст орно. Тухайлбал одоо энэ 14 хоногийн хугацаа одоо яана өстө яаж 14 хоногийн өнгөрөөнө гэл ингээд эхлэх юм бол өөрөө стресст орч л байгаа гэсэн үг. А харин энийгээ даван тулахын тулд одоо бусад улс орон даван туулчлаа. За би бол даван туулч чаднаа. За тийм учраас энийг бол одоо ямар нэгэн байдлаар 14 хоногт өөртөө үр бүтээлтэй өнгөрөө ёо. Чи хүн болгон өөрийн гэсэн төлөвлөгөөтэй шүү дээ. Тэгээд тэрэндээ сайн төлөвлөөд өөрөө хэлбэл энэ 14 хоногийг их үр бүтээлтэй өнгөрөх боломжтой. А жишээлбэл одоо ингээл бид нар одоо энэ стрессийг даван туулна гэхлээр холоос нэг юм асуугаад л ингээл холоос нэг юм хайгаад байх шаардлагагүй юм аа. Өөрийнхөө амьдралд ах уу хүн болгоны амьдралын орчин нөхцөл өөр хүний одоо бодол санаа зориг чиглэл хүний хүсэл мөрөөдөл нас хөөс тийм ээ мэрэгчлээд өөр учраас тэрэндээ тохирсон 14 хоногийг одоо юу хийж бүтээж одоо энэ үр дүнтэй өнгөрөх вэ гэд ингээд хэрвээ зөв төлөвлөх юм бол энэ бол стресс тайлх хамгийн зөв арга л байгаа шүү дээ. Хариу үйллүүдийн нэг нь зүгээр бидэнд тодорхой олон нийтэд тодорхой ажиллагцнаар бол яг тэр одоо дотооддоо ингээд ковидыг алдчихлаа гэдэг мэдээлэл олон нийтэд тархангууд ерөөсөөр бараг тэр өглөөнөө шахуу хэсэг бүлэг тэр нь бол яг тоо гаргахад хэцүү баг. Гэтэ олон иргэд бол хүнс нөөцлөх үйл явдал нэлээд болсон иргэдийн тунд. Тэгээ энэ бол бас нэг хариу үйлдэл үзүүлж байгаа төгсж байгаагийн нэг хэв шинжилэрч байгаа шинж үү. Байж болно. Яг тэгвэл тэр хүн чинь санаа зовонготой хүнсний бүтээгдэхүүн одоо хомсдчихвээ гэд уул нь бол цаана нь бол хомсдохгүй гэд яриад шүү дээ. А тэгэхэд хомсдчихвээ гэж ингэж бодоод болгоомжлоод сандраад төгшээд байж байгаагийн нэг илрэл гэдгийг бол хэлээ гэж бодчихно. Яг танай сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвдөр одоо сүүлийн хатуу хөл хорой тогтоосноос хойш ямар одоо дуудлага гэх юм уу сүүл одоо өвчтөн юм уу эсвэл иргэдийн хандлага нэмэгддэг юм бэ? Магадгүй өвчтүүлэхээр ирж байгаа хүмүүсийн тоо нэмэгддэг юм уу хасагддаг юм уу ямар хэв шинжтэй болсоо төлхөө ирдэг юм ямар асуудал үүсдэг юм? Тийм ер нь сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв бол Монгол Улсад сэтгцийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлдэг үндэсний одоо лавлахаа том төвлөлтөө. А манай сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв бол яг өөрөө бол 505 эмч мэрэгчлэн тий 570 хэвтүүлийн эмчлэх ортой юм том үндэсний төв байгаа. Хэвтүүлийн эмчлэх ороороо бол их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн дараа ордог ийм том. А мөн 21 аймагтаа сэтгцийн
наркологийн тасагтай. А мөн одоо 9 дүрхтэй бол сэтгцийн эмчнэртэй ийм том одоо сүлжээ, ийм одоо лавлагаа тоот хүмүүг гэдгийг хэлье гэж бодож байна. А манай дээр бол хэд хэд үйлчлэгээ бол явагдаг. Амбулаторийн тусламж үйлчлэгээ бол өдөртөө олд 130 40 хүн байдаг гэсэн бол одоо бол энэ хөл хорионы дэглэмтэй холбоотой бол амбулаторийн тусламж үйлчлэгээ бол хайцсангуй цөөрчихсэн ийм байдалтай. А хэвтүүлийн эмчлэг тусламж үйлчлэгээний хувьд бол өчигдөр 560 гаруй хүн хэвцсэн байгаа. Учраас хэвэн байж байгаа. А харин хэвтж байгаа эмчлүүлэгчдийн тухайд бол их онцлог юм бол юу байсан бэ гэхэд өчигдөр манай сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвд 14 хүн архны солиоролтой хүрчээш хэвцсэн. А өмнө нь бол бас одоо архны солиорол бол ирдэг. Гэхдээ хоногтойны 3 4 5 зэрэг 18 бол ирдэг юм ба шүү. Тэгэхэд өчигдөр бол 14 хүн архны бүр цэвэр одоо архийг олон хоног уусны дараа хүн хортлогын солиоролт ордог. Ингиж ирсэн ийм нэг онцлог байна. А манай сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв дээр бас 1800 2000 гэдэг ийм сэтгэл зүйн зөвлөгөө өгөх, мэдээлэх өгөх утсан дээр манай сэтгцийн эмч мэрэгчлэтнүүд 24 цагаар үйл ажиллагаа явуулж байгаа. За гэтэл жилийн одоо өдөртөө нэг 13-14 дуудлага голдуу байдаг гэсэн бол өчигдөр бол одоо 178 дуудлага бол ирсэн байлээ. Тэгэхээр дандаа л одоо энэ ковидтой холбоотой тайван биш, нойр гудалтай, бухимдалтай, стресст орсон ийм хүмүүс бол голдуу зөвлөгөө авч бол ингэж дуудлага бол ихсэн. Тэгээ ер нь бол байгууллага болгоны хувьд бол онцлог онцлог л байгаад байгаа. А мөн одоо сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв чинь бас стрессийн шалтгаан сэтгцийн эмгийн клиниктээ нэг неврозын тасаг үүдэг. Тэр бол эмчлэгийн үйлчлэгээ манайх бол сайн л та. Тэгээ тэрний бас очроор одоо хэвтий гэсэн дугаалт бол буурахгүй ийм байдалтай. Тэр архны солиролтой энэ сая Монгол бахархлын өдөр тэмдэглэсэн шүү дээ. Тэрнтэй холбоотойгоор одоо бас янз бүрийн эрүүлжүүлэх байрны одоо эрүүлжүүлэх байранд саатуулгдсан иргэдийн тоо нэмэгдсэн гэсэн мэдээлэл байсан. Тэрнтэй холбоотой болсон юм болов уу? Ерөнхийдөө өөрөөр хэлбэл тэр гэртэй байгаа 20-нд байгаа үедээ баяр ёслол тэмдэглэсэн хэрэг юм уу? Юу юм бол? Тийм, ер нь бол архны солиорол нэг ихсдэг нэг хугацаанууд байдгийн. Жишээлбэл одоо ингээд баяр ёслолын дараа бол олон эхлээд нэг архи уучихсан хүн чинь хэд хоног үргэлжлүүлж уугаад ингээд хортлон солиоролд орох юм бол цагаан сарын дараа, за наадмын дараа гэл ингээл тийм ээ, ер нь бол их байдаг. А сая бол мэдээж ирэг энэ 20-ны хугацаанд бол архи согтруулах үндэ бол худалдан борлуулахгүй байгаа. Гэхдээ бол бас айлуудын гэрт байж байгааг бол үгүйсгэхгүй тийм ээ. Нөөцөлцөн ч юм уу. Тэгээ ямар нэгэн байдлаар тэрийгэ олон хоног уугаад нэг өдөр уугаад архны солиоролд орохгүй шүү дээ. Нилээ хэд хоног ууж ийж архны солиоролд бол ордог. Тэгэхээр ийм одоо онцлог байдал бол маш их архи уусан юм байдал бол орж ирж байгаа. Тэгээ энэ архи уужаа гэдэг чинь цаагаараа бас чинь архитын согтууралт нэмэгдэхэр чинь хүч хэрхийлэл бас нэмэгддэг дагаад үстэг зүү тогтолтой. А тэгээд ер нь бол тэгэл энэ бол стрессийн нэг шинжил бас мэдгдээд байгаа л гэсэн үг шүү дээ. Өмнө нь бас хавар хөл хорой тогтоход архи оронгийн архиталт нэмэгдсэн санагдаад байна. Тим тоо зүйлт гарч ирсэн. Одоо хэдийгээр архи цогтууруулах хундаа борлуулахыг хориглосон байгаа ч гэсэн бас л энэ үйл явдал тавтагдаж гарч ийн гэсэн үг шүү дээ. Тийм байна. Тэгэхээр энэ бол яг танай мэрэгжлийн үднэс бол одоо стрессийн шиг шинж чанар илэрч байна гэсэн үг болох гээд байна да. Тий, одоо жишээлбэл стресс дорнготой хүн хуучнаасаа илүү тамигтдаг. Архи угаадах ийм байдлууд бол байдаг тийм мэдээж хэрэг гэртээ тодорхой нэгэн байдлаар төрөлд байхгүй өдөржингөө хийх юмгүй ингээд зурд үзэл тийм ингээд сууж байгаа хүмүүс их хэн байдаг штэ. Тэгээд тэрнтэй холбоотой согтууруулах ундааг нэлээ хэрэгэлсэн байгаа. За согтууруулах ундаанаас гадна дэлгэцийн хамаарал нэлээд ихсэх болов гэж бидний зөв ингийн хүмүүсийн тамаглалаар бол тийм санагдаад байгаа юм л да. Хүүхдүүд бол одоо хөргийг гарч урч чадахгүй, хичээлдээ явж чадахгүй, тэгэл үзэж байгаа юм нэг гоо ротос компьютер. Зөвхөн хүүхдүүд гэлтгүй, томчууд ч гэсэн одоо яг энэ үед бол ихэвчлэн дэлгэцэл хараа суцгааж байгаа бах. Ямар нэгэн дэлгэц. Телевизэр байдаг юм уу, гар утас байдаг юм уу, компьютер тоглоом байдаг юм уу? Тий. Энэ дээр ер нь бол одоо дэлгэцийн донтолт дон гэдэг ийм эмгэг бол байдаг. А ер нь энэ мэдээж яриг энэ цахим ертөнц компьютер за ингээл энэ хөгжих тусам бас маш нийгэмд бол эерэг зүйлүүд ихийг өгдөг. А гэхдээ сөрөг зүйлүүд бол бас өгдөг. Яа гэх юм бол 2018 он дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо 5 дахь их хурл бол энэ одоо цахим хэрэглээ, цахим одоо тоглоом, цахим мөрөд тоглоом мэтрээр бол бас болсон шүү дээ. Тэгээд энэ дээр бол ер нь бол сүүлийн жилүүдэд харахад сая Японд ч гэсэн, Манайд ч гэсэн ингээл судаануудаас харахад бол цахим донтолтын хувь бол нэмэгдээл байгаа юм үзүүлэлтүүд л гарч байгаа. Япон хэдэр юм бол олон одоо тийм эрдэмжилгээний судалгааг бол тэндэр бол танилцуулж байна. Жишээлбэл одоо энэ дээр зургт ингээл үзэл
одоо тэгэл ингээд хийх юмгүй ингээд байгаад байна. Эцэг эхчүүд нь өөрсдөө зурд үзээд байна гэдэг хүүхдээ бас тодорхой хэмжээгээр ядрааж байгаа. Хүүхдийг бас одоо ийм цахим донтолтод бол оруулахад бол хувь нэмрээ оруулж байгаа гэдэг бол хэлийг жодож байна. А манай сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвийн бас хүүхдийн тасагт бол цахим одоо донтолтоор тийм ээ. Одоо дэлгэцийн донтой хүүхдүүд л хэвтдэг голдуу өсвөр насны ялангуяа эрэгтэй хүүхдүүдийн хүүс нь арай илүү байдаг. Тэгээ энэ дээр чинь дэлхийн эрүүл мэндийн байгууллагын бас нэг стандарт хэмжээ зөвлөмжөө зөндөө байдаг штеп. 5 хүртэлх насны хүүхэд жишээлбэл өдөрт 1 цаг гэж байгаа. За тэгээд 7-8 настай хүүхэд болохоор ингээл цаг 30 минут 2 цаг гэж явж байгаа. 15-16 настай хүүхэд бол 3 цаг байгаа шүү дээ. Тэрнээс дээш үзэх юм бол тэр хүүхэд бол ядарнаа. А тэгээд энэ 3 цаг гэдэг хугацаа нь бол нөгөө дэлгэцэн дээр нөгөө тийм ээ үзэх, зурагт үзэх, бас нөгөө гар утсан дээр тоглох энэ цаг чинь бүгдээрээ нийлээд энийг бол хэлж байгаа. А тэрнээс ихтэй энэ том гэдгийг чинь бас ялгаж ойлгох хэрэгтэй. Яг одоо ажлаа хийгээд бүхэн компьютер дээр өдөржингөө суугаад байдаг хүн бол одоо энийг донтой гэдэг ингээд хийж болохгүй. А тэр хүн өөрт амьдралд хэрэгцээгүй тийм ээ тэр хүүхдээ мэн дахин дахин тавтан тоглох байдлаар хичээл сургуулаа таслаа хийх ёстой юмаа хийхгүй тэгээд ингээд идэг юм эмгэг хэрэгцээтэй болохыг л донтолт гэж хэлээд байна. Тэгээд ер нь бол цахим донтолт ихсэж байгаа. Тийм учраас энэ дээр бол бас болзошгүй. Тэгээд бас их хэмжээгээр удаан ингээд үзээ суугаад ахаар бас хүүхдэд ядаргаа өгдөг тийм ээ. Наа цахан хөдөлгөөнгүй байна. Нүдний хараа муудна, ядарна, тэгээд тархалт үүснэ. Тэгээд мэдээж хэрэг энэ бол хүүхдэд маш их ядаргаа өгдөө. Тэгэхээр гэртээ 20-д хугацаанд өөр зүйл хийх гэж зөвлөх гээд байна да. Ямар одоо өөр юу гэдэг нь дэлгэцгүй, нам уншдаг юм уу, одоо юу хийдэг юм. Тэгээд би энэ дээр одоо жишээлбэл төрөн төр өөрийнхөө онцлогт тааруулаад яачч байсан тэр хүн стрессээ даван тулах чадвартай. Жишээлбэл одоо манайхаа ингэдэг нэг стресс тайлбар гэхээр нэг л их юм бодоод идэх тийм ээ. А тэгтэл энийг зүгээр өөрийнхөө амьдралд юу хийвэл өөрт нь хэрэгтэй байх вэ тэр үгээрэл жишээлбэл одоо наа цахан хоолны дэглэм, нойрны дэглэм хүн болгон биелүүлээрэл гэдэг. А тэгээд нойрны дэглэм гэдэг бол ороо жишээлбэл тогтсон цагтаа унтаад өглөө тогтсон цагтаа босхийг хэлж байна тийм ээ. Хоолны дэглэм өглөө өдөр орооны хоолыг тогтвортой тогтмол цагтаа хэрэглэх, идэх энийг хэлж байгаа штэ. Тэгтэл энэ чинь бэлтнэ гэдэг чинь тодорхой хэмжээгээр бас хугацаа дараа нь тэргээ цэвэрлээд бас ажил. Энийг бол хэлж байгаа. За дараа нь ажил амралтын дэглэм гэж байгаа. Мэдээж хэрэг энэ гэрте байх энэ хугацаанд бол бас сайн төлөвлөлт хийх хэрэгтэй. Мэдээж хэрвээ оюутнууд байх юм бол мэдээж хэрэг хичээлээ хийхээс өсвөлэл гадаад хэлс бас сурч болно штэ. 14 хоног жишээлбэл гадаад хэл сурыг за топлийн оноогоо ахиулъя, айлцгийн оноог ахиулъя бол маш бага хугацаа. Тийм ээ гих мэтлэнгээ за зүгээр яг тэгдгүү маяг гэхэд уран зохиолын сайхан ном уншиж болно. За тэгэл одоо гэртийн гимнастик, йог юу бол юу хийж болно штэ. Тэр бити хэл одоо гэрээ нэг сайн цэвэрлэж болно штэ. Тийм ээ бид одоо тий сүүлийн одоо ажилласаа болоод одоо таасныхаа шорог авлаа, обооныхоо шорог ер нь дээгүүрийн гар хүрхүү газар арчсан уугүй юу гэл ингээд үзэхэд бол бас хийх ажил маш их олдно гэж бодож байгаа. Тийм учраас аль болохлоор өөртөө зөв сайн төлөвлөж үр дүндээ өнгөрөх хэрэгтэй. Энэ 14 хоногийг би гэртээ ингээд хоригдоод ямар ч юм хийхгүй дими өнгөрөөцөн гэхийн хооронд энийг би 14 хоногийг маш үр дүндээ өнгөрөөлөө. Ингээл тэр хүн стрессээ тайлж байна. Уу наа цахим тэр хүүхдтэйгээ хүртэл харьцахад бид нэ одоо сүүлийн үед бол одоо эцэг эхчүүдийн хүүхдтэйгээ харьцах цаг их л багасч байгаа шүү дээ. Ягаад гэвэл одоо бид нар нүүдлийн соёл иргэншилтэй, бөөрингийн гэртэйгээ, Монгол гэртэйгээ тийм ээ малаа маллаад байж байхдаа бол өглөөнөөс орой хүртэл хүүхдтэйгээ харьцдаг, ярьдаг, хөөрдөг юм байсан. Тэгэхлээр одоо бол ингээд хотчод хүмүүсийн амьдралын хэм маяг өөрчлөгдсөн. Нэг нэг өрөөндөө хараад орой ирнэ. Нэг нэг өрөөндөө ороод өөрөө илдгэр үүдээ хаачна. Тэгээ хүүхдүүдтэйгээ ярихгүй ийм тийм ч учраас одоо тэл Япон одоо өндөр хөгжилтэй орнууд бол хүнтэй амьд холбоо хэрэгтэй амьд ингээд яриа хэрэгтэй гэдэг ш. Тэгэхээр ядаж хүүхдтэйгээ ярилцах, хүүхдээ сонсохдоо маш тийм баяр баясгалантай их дуртай сонсох хэрэгтэй. Шүмжилж болохгүй. Зааж зааварлаж зарлаж болохгүй. Тэгээд ингээд сонсоод авах юм бол хүүхд өөрөө эцэг ихтэйгээ юу ярьж байгаа тэр хэмжээгээр тэр хүүхд оюун дүгнэлт хийгээд өөрөө төлөвшөөд өөрөө цан үйл нь бол их зүг болж идэм аа. Хүүхдээс гадна ерөнхийдөө гэр бүлийн харилцаанд бас өөрчлөлт орох юм шиг. Яг нэг бодлын ингээд гэртээ цаг зав гаргах боломж олдож байгаа нь сайн хэрэг боловч нөгөө талын бас зарим нэгэн талаас сөрөг одоо үр дагавар үүсэх магадлал байдаг юм уу? Гэр бүл салат ч юм уу, эхнэр нөхөр хоёр ч юм уу, хосод хоорондоо муудалцах, маргалдах ч юм уу? Ийм одоо сөрөг үр дагаврууд бас гарддаг байж болцгүй гэсэн тийм нэг мэдээлэл явж ирсэн л да. Одоо гадаад орнуудын тэр гэр бүл салаттай хэмжээ нэмэгдсэн. Гэр бүл салатсан тэр хятадын бас нэг эрдэмшилгээний судалгаануудын үйлдэлүүдээс харж ирсэн. Яагаад бол энэ хугацаанд бол хэрүүл мархаа үүсээд гэр бүл салалт ихссэн гэсэн юмнууд бол битсэн байсан. Тийм. Эн дээр мэдээж хэрэг эсвэл хүн ирүүл байна гэдэг чинь
өөрөө хүрээлэн байгаа нийгэмд өөрийгөө авч явах тийм ээ. Өөрөө ингээд зүй сэтгэлийн хөдөлгөөнөөр хариу оруулах өх. Хэвийн байдлаар ажиллаж амьдарч байгаа хүнийг л эрүүл хүн гэж хэлдэг шүү дээ. А тийхгүй бусдад стресс үүсгээд уурлаад бухимдаад хэвийн сэтгэлийн хөдөлгөөн үүсгээд тийм байдлаар ажиллаж чадахгүй амьдарч чадахгүй байвал энэ бол сэтгцийн хувьд бол эрүүл байна гэж үлдэхгүй. Тийм болохоор энэ дээр бол хувь хүмүүс бас бодох хэрэгтэй. Ягаад гэвэл гэр бүлийн хүчирхийлэл дээр дандаа сэтгцийн эмгтэй хүмүүс хүчирхийлэл үүлддэггүй шүү дээ. Яг сэтгцийн хувьд бол эрүүл хүмүүс маш их хүчирхийлэл үүлдсэн байдаг. Тийм учраас энийг бол анхаарах хэрэгтэй. Би түрүүн тэр нэг стрессийн төв шин гэдгийг бас хэлье гэж бодож байгаа. Мэдээж хэрэг энэ хөл хорооны хугацаа гэдэг бол энэ бол стресс мөн үү? А гэхдээ яг стрессийг ингээд төвшингээр нь маш олон хуваадаг юм аа. Их, бага, дунд гэл. Тэгээ яг стресс үүсгэж байгаа одоо ийм үйл явдлуудыг бүр 1-100 хүртэл дугаарлаад ингээд оруулсан байдаг сэтгцийн эрүүл мэнд дээр. Жишээлбэл хамгийн хүчтэй хүний амьдрал байдаг стресс бол эхнэр нөхөр нь нас барах. За дараагийн стресс бол үр хүүхэд нь нас барах. Дараа нь эцэг эх нь нас барах гэж байгаа. Тэгэхээр яг ингээд энэ одоо энэ хүчээр нь ингээд яатсан байгаа жишээлбэл нөхөр юм уу эхнэр нь нас барах нь эцэг их нас барахаас илүү хүчтэй байдаг байх нь шүү дээ. Гих мишлингээр ингээд явхад бол за тэр эдийн засгийн одоо энэ мэдээж яригийн бэрхшээлд орох тийм ээ. Итэр чинь дунд тавьд ордог шүү дээ. Тэгэхээр манай улсын хувьд бол мэдээж яригийн хөл хорооны дэглэм тогтооно гэдэг чинь тэр нас баралтаас зайлсхийгээд энийг ингэж байгаа. А тэгээд ч бас Монголын сайхан зүйтцүү байна шүү дээ тийм ээ. Одоо ингээд хүн амьд байвал алтан аягнаас усунаа гэдэг ингээд манай зөөрцсөн үг гэдэг чинь тэр чигээрээ философи сэтгэл зүйн одоо юм сургаалууд байдаг. Тэгэхээр эн чин эдийн засгийн хямрал бол магадгүй энэ гайгүй болохоор хэзээ нэгэн цагт аван туулчих байх. Одоо тэр одоо дутагдаад гачигдаад байгаа тэр байт. А гэтэл хүн нас барна гэдэг чинь бол маш том стресс шүү дээ. Тэгэхээр энэ том стрессийг даван туулахын тулд би одоо хоригдож байгаа, хөл хоригдож байгаа гэх тэрэндээ бол стресстгүй байх хэрэгтэй л гэдгийг бол хэлье гэж бодчихно. Өөрөөр хэлэх юм бол стрессийг үүсгэж байгаа жижиг одоо асуудлуудаа харьцангуй одоо даван туулах байдлаар том асуудлуудаас одоо сэргийлэх ийм л нөхцөл байдал бидэнд үүсэж байгаа юм ба шүү дээ. Тийм. Яг энэ тэгж хэлж болох. За их баярлалаа. Манай нэвтрүүлгийн эхний хэсэг энэ түрээд өндөрлөж байна. Тэгээд нэвтрүүлгийн маань хоёр дахь хэсэг тунгуудахгүй та бүхэнд хүрэх болно. За нэвтрүүлгийн маань хоёр дахь хэсэг эхэлж байна. Тэгээд энэ хэсэгтээ бид юу сонирхож байна вэ гэхээр яг ковидын халдвар авсан хүмүүс. За тэдний гэр бүлийнхэн сэтгэл зүйн хувьд мэдээж хэвэн биш. За хэвэн биш гэдэг нь би одоо бүр хэцүү байдалд орчихно гэж хэлж байгаа юм биш л дээ. Гэхдээ тодорхой хэмжээгээр одоо зочролд орох ч юм уу, айц давтах ч юм уу, тодорхой хэмжээний сөрөг нөлөөлөлд автдаг байхаа. Тэгэхээр энэ үед ерөнхийдөө хүмүүс сэтгэл зүйн одоо юуг анхаарах ёстой юм бэ? Ямар нөлөөлөл ирдэг юм бэ? Тийм энэ дээр маш олон судалгаа байна л да. Энэ судалгааны зарим үзүүлэлтээс бас хэлчихье гэж бодож байна. Жишээлбэл одоо энэ COVID-19-тэй холбоотой маш олон судалгаа дэлхийд даяар явагдаж байна. Эрдэм шинжилгээний энэ дээр сэтгэл зүйн ямар хэв шинж үүсэж байна, яаж яаж нээж байна гэдэг. Жишээлбэл одоо энэ Мурая, Стен, Петр гэдэг энэ хүмүүсийн бүгд нэг хятад ард улсад хийсэн судалгаа байна. Нийт хүн амын дунд гэмтлийн дараах стрессийн шалтгаан тэмдэг 3-7% байна. Сэтгэл түгшэлт 29%, сэтгэл готрол одоо энд нь бол 17% байна гэсэн ийм судалгаа байна. А мөн одоо яг одоо COVID халдвар аваад хэвтэн эмчлүүлж байгаа эмчлүүлэгчдийн дунд одоо 18.6% сэтгэл түгшэлттэй 13.4% сэтгэл готролтой байна гэсэн судалгаа бол байна. За яг одоо энэ ковид нь эмчлэгдээд ирсэн 675 тохиолтыг харангууд энэ дээр сэтгэл түгшэлт нь 10.4% болоод буурчихсан. За сэтгэл готрол бол 19% байна гэсэн ийм үзүүлэлт байгаа. А манай улсад ч гэсэн ийм судалгаанууд бас хийгдэж эхэлж байна. За сая сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвийн манай судлаач одоо нарийн нацаг сүрэн за эднэрийн бас судалгаа бол гарчаад байна. Энэ судалгаан дээр бол яг одоо эмчлэгдээд Монгол улсад эдгэрсэн 147 хүнд бол одоо судалгаа хийсэн байна л да. А тэн дээр бол сэтгэл түгшэлт 21.1%, нойрны өөрчлөлт 4.1%, стрессийн байдал 6.1%, сэтгэл готрол 6.8% гэсэн ийм судалгааны дүмбл сая гараад байж байгаа. Энэ судалгааг бол одоо манай эрүүл мэндийн сайд бас хийх үүрэг өгснөлтөө тэрний дагуу манай сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвийн хамтал хийсэн. А тэгээд яг ингээд эмчлэгдээд идэгчсэн хүн нойр хөдлөлт 4.1%-тай байхад өнгөрсөн жил 2019 онд манай сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвийн зөвлөлийн тохиолдох сэтгцийн эмгэнд тархалтын судалгаа хийгдсэн. Тэрэн дээр насанд хүрсэн хүмүүсийн дунд нойр хөдлөлт 17.5% байгаа байхгүй юу? А тэгэхээр тэрнтэй харьцуулах юм бол тусаад үгүй идсэн хүмүүс маань за одоо юуны санаа зовх уу гэж бодсноо бүр тэрнээс дөрөв дахин баг нойр хөдлөлийн эмгэг багтай ийм судалгаа бол гарсан байлээ. Тэгээ ер нь бол мэдээж ирэх тэр чинь бол халдварт өвчин ямар нэг юм бол авчиж байгаа юм чинь тэр хүний сэтгэл зүй хямрах, айц, түгшүүр, гусдал хөдлөлт орох бол байдаг бол асуудал. А гэхдээ
яг энтэй холбоотой бол манай одоо халдвар төвчин судлын үндэсний төв за одоо манай яг энэ одоо энэ тусгаалт байрнууд дээр ажиллаж байгаа эрсдийн сэмчнэрийг бол одоо манай эрүүл мэндийн хөгжлийн төв хариуцж байгаа. За энэ дээр бол эмч мэрэгчлэнүүдтэй бас сургалт зөвлөгөө за энэ хичээл сургалтуудыг бол хангалттай бол өгсөн. За тийм учраас тэднэрт бол одоо тодорхой хэмжээ сэтгэл зүйл бэлтгэгдээд орсон хүмүүс байгаа гэдгийг хэлье гэж бодож байна. А гэхдээ мэдээж хэрэг хүний хувьд бол мэдээж хэрэг энэ халдвартай хүнтэй ажиллаж байгаа юм чинь стресст орох, хямрах, айх, түгшэх бүх юм бол илүү гарч л таарна. Эмчнэрийн өөрсдийнх нь сэтгэл зүй ямар байж юм бэ? Яг л тэгэхээр яг одоо голнтон дээр нь ажиллаж байгаа эмч сувилагч нар байна, шинжилгээ авч байгаа хүмүүс байна, бусад мэрэгчлэгчнүүд байна, цагдаагийнхан байна. За одоо хөсөлтөд ажиллаж байгаа эмч сувилагч нар байна. Ер нь мэдээж яг одоо тэр халдварын голнтон дээр ажиллаж байгаа хүмүүс гэдэг утгаараа халдвар авах боломж тодорхой хэмжээгээр эрсдэл өндөр шүү дээ. Авцсан ч одоо ийм тохиолдлоод гараад эхэлсэн байна. Тийм ээ тий. Энэ чинь бас л одоо стресстэй байдал л та. Жишээлбэл яг энэ судалгаан дээр бас байна л да. Яг энэ хятад хийсэн судалгаан дээр нийт одоо тэр одоо юун дээр ажиллаж исэн эмч эмнэлгийн мэрэгчлүүдийн дунд сэтгэл түвшилт 12-аас 20% байна. Сэтгэл хөдлөл 15-аас 25% байна. Нойр хүйтэл 8%. Гэмтлийн дараах стрессийн шалтгаан тэмдэг бол одоо 35-аас 49% байна гэсэн ийм. Энэ бол өндөр гэсэн үг бол гарсан байна. Энэ бол өндөр байна гэсэн үг. А тийм учраас бас тэн дээр ажиллаж байгаа эмч элчдийнхээ сэтгэл зүйн байдал одоо бусад зүйлийг бас анхаарахаас өөр аргагүй төрөл. За эмч ажилтнуудаас гадна өвчтнүүдийн асуудал байгаа. За жишээ нь саяны тохиолдолд бол жолооч дээ гэдэг үндсэндээ нэг хэсэг шуурсан. А өөрөө бас дараа нь ярилцлага өгсөн байсан. А дээр нь одоо энэ өвчтнийг буруутгасан ийм хандлага нийгэмд нэлээ зөнгөх байр суурьтай гараад ирчихсэн. А нөгөө талдаа эрүүл мэндийн яамнаас энэ төр одоо энэ хүнийг нууцлах гэхээсээ илүү мэдээлэл нь бол олон нийтэд бараг тарчихсан гэж хэлж болохоор эргэжтийн дугаар гэргийн хаяг а мэдээж гэр бүлийнх нь нэгдэр чинь зөвхөн өөрөө биш гэр бүлийнх нь одоо ойрын хавьтагч нар нь бас одоо коронавитаа гарчихсан. Тэгэхээр зург хөргөнч зарим тохиолдолд ил болчихсан явж яах шиг. Тэгээ энэ бол өвчтөнд маш их зөрөг нөлөөтэй байх болов уу? Сэтгэл зүйн хувьд нөлөөд их хямрах болов уу гэж ойлгоод байна л да. Энэ бол ер нь бол одоо мэдээж халдварт өвчин бол дэлхийн даяар байгаа тийм ээ. Тэр хүн одоо тусгийгээд тусчж байгаа юм бол биш шүү дээ. Ямар нэгэн байдлаар алдаа эндэгэл бол гарсан л байгаа бах. Тэгээд тэр хүн ингээ халдвар төвчин тусчаа. Дээрээс нь одоо сэтгэл зүйн хямралд бол орж байгаа байхгүй. Тэгээд энийг одоо энэ сошиал ертөнцөөр ингээ цацаад хүний нэр төрт халдна гэдэг чинь гутаан дормжилсан маш болохгүй юм. Сэтгцийн эрүүл мэндийн тухай хууль, эрүүл мэндийн тухай хуулийн дээр ч гэсэн тэр хүний он шидэг бол нууцл байдгийн шүү дээ. Тэгээд манай энэ дээр бол бас одоо энэ хэвлэл мэдээллийнхэн маань мөн одоо энэ иргэд маань ялангуяа маш их сэтгэлдээ тавьдаг. Энэ тэндгүүл айп хийдэг. Тэрэн дээр бас цаад хүний сэтгцийн эрүүл мэндийг бол бас бодох хэрэгтэй. Энэ чинь бол асар маш хүчтэй тэр хүнд бол цахим хүчирхийлэл наацах нь бол ирж байгаа шүү дээ. Тэгээ энэ нь бол давн тулгад бас хүнд тийм учраас энийг ингэж хүнийг нэрийг хайгийг ингээл бичээл тийм ээ. Ингээд байх бол тун цогсгүй. Аль болохоор ер нь нууцлах хэрэгтэй юм ба шүү дээ. Тий. Сая бол нууцлах чадсангүй юу? Манай яг одоо эмч ажилтнууд, мэрэгжилтнүүд тэрийг нууцлах хэрэгтэй байтал тэр үүргээ одоо бүрэн гүйцэтгэж чадсангүй юу гэж үзэж болох юм уу? Ер нь юу гэж үзэх юм бэ? Би энэ дээр болохоор би чинь нөгөө нэг яг өөрөө сэтгцийн эмч учраас сэтгцийн эмч мэрэгжлийнхэн зүгнээс л ярина уу гэхээс биш. Одоо яг тархур судлаач эмч чи мэрэгжилтэй хүн биш байж ш, тийм ээ. Ингээд яриад авах бол том цогсгүй. Тэгээ бидний хувьд бол бас ингээд арт түмэн яг чөлөөтэй хэвлэл мэдээлэл гэл ингээд нэг хэвлэл мэдээлэх нийтлэх бүх юм чөлөөтэй олж яана л да. Тэгэхээр бид нар сэтгцийн эмчийн хувьд бол нэг юм дээр харин бид нар бол ихэнх сэтгцийн эмч маань тэнд бол сэтгэл одоо өөр гэдэг юм аа. Жишээлбэл одоо ингээд өөрөө тэр мэрэгжлийн биш, тийм ээ. Өөрөө тэрүүгээр ажиллаж байсан туршлагатай биш. А тэгсэн мөртлөө ингээл юмыг ингээл цэцэрхээл мэдэмхээрэл ингээл байдаг гэдэг бол тэгэл ингээл мэддгийм шиг ингээл бичээл хүмүүсийг ингээл өмүүлээд байдаг гэдэг бол тун зөвсгүй байдал бол байдаг юм аа. Тэгээ тэр бол зөв биш. Яагад бол манай сэтгцийн эмч чинь хүнийг ингээд дүгнэхтэй зөвхөн гадна талаас дүгнэхгүй. За энэ бол ямар эцэг эхтэй төрж өссөн тийм ээ. Ямар хүүхэд багтаа гэр бүлийн орчинд өссөн өөрөө яаж болсорч сурсан ямар авирын шин зам байдалтай хүү юм. За өөртөө өрийг авч явахын тулд тийм ээ ямар үйл ажиллагааг үзсэн гэр бүлээ яаж авдгийг нийгэмд ямар байр суурь эзэлдэг ингээд бүтнээр нь хардаг. А тэгэхээр
жишээлбэл яг өөрийнхөө хувьд ч юм ялч байх, өөрийнхөө гэр бүлийг, өөрийнхөө тодорхой хэмжээгээр Монгол улс жишээлбэл босрал эзэмшвэл бүх нийтийн тэгш хэрэгтэл эзэмшиж байгаа штэ. Өөрийгөө авч яваад, өөрийгөө тгээгүй ээжэж нийтийн ингээд өмүүсэн ийм юмнуудыг бол голдуул хийж байгаа хүмүүс харагдчих л байдаг. Тэр бол бос мусттай стресс юм гээд үүсгээд идэм аа. Одоо яг энэ болж байгаа ковидтой холбоотой тусгаарлалт болоод одоо эмчилгээний яг энэ нөхцөл байдалд ер нь сэтгцийн эрүүл мэндийн эмчнэрийн одоо үүрэг оролцоог хангалттай авч ажиллаулж чадж байгаа юу? Энэ асуудлыг энгийн бидний ажиглаж байгаагаар бол энэ асуудлаа бид нэр хангалттай бодож үзэж чадахгүй. Яг нөгөө өвчлөл дээр их анхаарат, хөл хорионд их анхаарат, магадгүй үнэтэй холбоотой үүсч болох сэтгцийн асуудлуудыг бид нэр хангалттай анхаарч магадгүй анхаарч үзэхгүй байгаа ч юм болов уу гэж бодож байна л да. Магадгүй тэр хов хүний одоо юу гэдгийг өвчтний нэр хаяг илтгүүлэлийг бол анханасаа маш сайн нууцлах хөстэй байтал тэр нь ямар нэгэн байдлаар илт гарцсан. А тэрийг бид нэр бодож тооцоолоогүй, тооцоолж амжаагүй ч юм уу, завдаагүй юм болов уу гэж харагдаад байгаа юм л да. Одоо харин сэтгцийн эрүүл мэндийн талаарх ойлголт бол улам сайжирдаг. Хуучин бол сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвийн эмч ажилтнуудыг одоо нэг шар хадны эмнэлгийн эмчнэр л гээд ойлгодог байсан бол одоо бол нойргүдл нөгөө ядаргаа, бие хэлбэрийн эмгэг, түгшилт, готрол эдгээр чинь бүгд энэтэй холбоотой юм байна гэдээ үзүүлдэг хүмүүс бол маш ихссэн. Жишээлбэл наад зах нь одоо мэрэгчлээ яаж сонгох вэ гэж зөвлөгөө авах, гэр бүлийн хосуу зөвлөгөө авах, албан байгууллагууд ажилчдаа хандуулах гэх мэтлэнгээр тийм ээ ядаргаатай боллоо, нойргүдлтэй боллоо гэдээ манайх бүр ачаалал дэлэхгүй юм байдалтай бол болсон гэдгийг бол нэгдүгээрт хэлье гэж бодож байна. За яг хад тусламж жүжигчдгийн хувьд бол ер нь бол Монгол улсын эрүүл мэндийн салбарын тусламж жүжигчдгээ бол их зүв тогтолцоотой байдгийн штэ. А яг хад зүгээр сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвийн тухайд бол ерөнхийдөө 20 мянган хүнд бол нэг сэтгцийн эмч ойролцоогоор ногддгийг. Тэгэхээр эн чинь бол их л багтаа. А тэгээд 10 мянган хүндээ бол 2.1 хэвтүүлэн эмчлэх ор Монгол улсын хэмжээнд ногддог. А тэгэд энийг бусад дэлхийн улс орнуудтай харьцуулах юм бол манайх чинь яг одоо хэвтүүлэн эмчлэх ороороо бол дэлхийн өндөр хөгжилтэй орны хэмжээнд заримаас нь ч илүү байдаг мөртлөө яг 10 мянган хүнд ногдох сэтгцийн ор гэж тустай англиад ингээд үздэг дэлхийн эрүүл мэндийн байгууллагын аргачлал байдаг юм л да. Тэрүүгээр үзэхлээр бол өндөр хөгжилтэй орноос бол одоо 3 дахин бага. Ааз нунхан толон бүсийн баруун бүсийн орнуудаас 2 дахин бага болчиход идэг учраас энэ бол бага. Жишээлбэл манай сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвдөр бол одоо 25 ортой хүүхд төсвөрийн клиник ажилладаг. Мэдээж хэрэг 1.5 сая хүүхд төсвөрийнхэнд бол энэ бол бага л тоо. А 30 ортой донтолтын тасаг ажилладаг тийм ээ. Тэгэхээр донтолт маш их байгаа штэ. Одоо архин донтох юмгийн чинь тархалт 6.4% хэтрүүлийн хэрэглээ чинь бүр их. Тэгэхэд энтэй харьцуулбал энэ бол бага л тоо байдгийн. Яг одоо танай сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв яг энэ цаг үед улсын онцгой комиттой болоод хүсүүдтэй яаж хамтран ажилладаг юм бэ? Танай эмч мэргэжлэнүүд тэнд одоо бас одоо ажилтг юм уу багт нэг хүн байдгийг бас 10-р сарын нэлийн хугацаа бол Монгол улсад өнгөрлөөлдөө энэ коронавирус чинь 3 сар тэгэл бүртгдээл ингээл ингэснээс хойш чинь тийм ээ бас тодорхой хэмжээний хугацаа өнгөрөхөд бол Монгол улс нэлийн гол юмыг бол амжуулж авсан. Жишээлбэл одоо улсын онцгой комиссар бол манай сэтгэл засалч яг эмчнэр бол энэ дээр бол ажиллаад тэр одоо зөвлөгөө, видео тийм ээ за лайв тэр хичээлүүдийг бол нэлийн хийгээд авсан. Эрүүл мэндийн яамаа ч гэсэн одоо энэ зас сурчлагын чиглэлээр бол маш их нөөц бүрдүүлээд хийж авсан. Сурах бичиг номууд бол гаргачихсан. Аа сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвийн тухайд бол бас одоо эндээс ингээд нөгөө онгоцоор одоо нисэж ирж байгаа хүмүүс сэтгцийн өөрчлөл бол гарах юм бол манай эмчнэр бол орж биш тэгээ зөвлөгөө өгөөд ингээд явдаг маш олон одоо тохиолдол бол энэ дээр бол зөвлөгөө өгөөд ингээд явж байгаа. За бас сэтгцийн өөрчлөлт өгсөн одоо ийм хүмүүс рүү орж бас давхар одоо эмчлэх асуудал сэтгэл засал хийх асуудлыг нь шийддэг зайнаас зөвлөгөө бол өгч байгаа. Ер нь бол сэтгцийн эрүүл мэндийн тусламжийг өгөх хэмжээгээр өгөөд зар сурчлагаа тэгэл ер нь бол бүх юмуд бол явдгаараа явж байгаа л гэдгийг бол хэлж байгаа чинь. Одоо тусгаарлалтанд байгаа иргэд янз бүрийн санал гомдол гаргах асуудал харагдаж байна. За гадаад орнд байжгаад тусгаар үргийн онцгой ирээ тусгаарлалтанд 21 хондог тэр үед бол зарим улсууд хямрддаг. За бас хүн насварсан тохиолдол гарсан. Өөрөөр хэлбэл ард эртний хүн насварчаад байдаг. Гэтэл тусгаарлалтанд байгаад гарч чаддаггүй. Одоо тэр чинь мэдээж хүн насварчаад та төр үйлсэн стресс хамгийн дээд хэмжээнд л тулна ойлж орлон одоо юу гэдгийг нэг охины тохиолдолд байгаад байгаа. Аа өнгөрчихсөн. Тэгээд тэр охины хэлж байгаагаар бол тэр үед тэр хүнд үйлчлэх одоо магадгүй сэтгцийн эрүүл мэндийн төвөөсч байдаг юм уу? Эсвэл сэтгэл судлаач, сэтгэл заслын тэм зөвлөгөө өгөх хүн тотмог байсан юм уу? Орж ажиллаагүй юм болов уу гэж бид нэр ойлгосон.
Тэгэхээр иймэрхүү тохиолдол гарсан үед бол магадгүй улсын онцгой комитет холбоотой ажиллаж байгаа танахаас байдаг юм уу? Өөр одоо сэтгэл заслын байдаг юм уу? Одоо нийгмийн ажилт хүртэл байгаа шүү дээ, тийм ээ. Сэтгэл судлаач байдаг ч юм уу, сэтгэл зүйч байдаг юм уу? Очоод нэг зөвлөгөө өгөөд нэг аргадаж тайвшруулах ч юм уу, уулзаж ярилцах тийм болцоонууд байгаагүй юм болов уу гэж харагдаад байгаа байхгүй юу? Ер нь бол яг яг тусгаалах байрнууд дээр болж байгаа ийм юм дээр бол тодорхой байрнууд дээр ийм юм хэрэгтэй байна гэхдээ тэрэнд нь бол зөвлөгөө өгөөд зарим шаардлагатай тохиолдолд хуцаа өмсөж ороод бүх үйлчлэгээ үзэл ингээл жишээг бол яваад байгаа. Тэгээ энэ дээр бол ер нь бол сая бол энэ тусгаалтанд байж байгаа хүмүүс бол мэдээж хэрэг 21 оны тусгаалтанд байгаа мэт чинь энэ дээр өөрөөснөө бас маш сайн одоо сэтгэл зүйн бэлтгэлтэй байх хэрэгтэй. 21 хоногийн дараа гарч ил таараа. Энэ ковидос мэдээж хэрэг энэ чинь олон удаа хугацаагаар байхгүй, нэг хэдэн сар уу, нэг хэдэн жил үе ямар нэгэн байдлаар энэ дуусч ил таараа байхгүй болж ил таараа. Тэр хүмүүсийн хувьд бол 21 хоног гарч ил таараа. Харин энэ төр чинь бол гаднаас чинь бидрэлт өөдлөө бас тэр тусгаалтанд байгаа хүмүүс рүү бол компьютер гар утас моцыг бол оруулаад байгаа шүү дээ. Тэгээд тэрийг бол ороо тэрэн дээр бол ажиллах бүрэн болцоотой. Ном сурах бичиг оруулж болно. А гарахтаа бол ном сурах бичиг гарна, устгуулхал байх л да. А гэхдээ бол ямар нэгэн байдлаар бол энд чинь бас зөвлөгөө мөлгөө өгөх бүх юм бол байгаа. А ер нь бол утас хэрвээ байх юм бол сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв гээд ингээд орно, тийм ээ. Google дээр ингээд орох юм бол тэн дээр бол бүх зөвлөгөө бол байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь бол боломжтой л гэдгийг хэлээ гэж бодож байна. Ер нь бол яг одоо тусгаарлалтанд орсон байгаа иргэдэд шаардлагатайг үл магадгүй өөрсдөө хүсэлт тавиад одоо олон нийт бас мэдэхгүй байж магадгүй, одоо бид хоёрыг үзчихэж магадгүй, магадгүй сэтгэл зүйн хувьд яхан дарамттай, стресстэй, хэцүү байгаа бол одоо хүсэлт гаргаад танахаас юм уу, анаас байсан байж болно л доо. Сэтгэл зүйчтэй, сэтгэл засалттай уулзах тийм үйлчлэгээ нэвтрүүлж болдоггүй юм уу? Би бол тийм үйлчлэгээ захимаарч байсан болно. Одоо юмны цаанаас үүдэг ч юм уу, та түрүүн бас захим дөхөрөмжүүдийг хэллээ. Тэгэхээр иймэрхүү үйлчлэгээ явуулж болно гэвэл мэдээж олон хүн тусгаартанд байгаа учраас хүн хүч хөрөлцөхгүй ч байж болно л доо. Гэхдээ магадгүй хин нэгэн хүн хэцүү байдалд орвол ирээд ярьдаг ч юм уу. Эн дээр 1800-2000 утас бол ажиллаж байгаа гэсэн тийм ээ. Тэрлүү утастаа зүйл зүйлгээ авч болно. Тэрнээс гадна бас манай тэр бас ийм нөгөө онлайн зөвлөгөө өгөхөөр нийцсэн байгаа дэлгэцэн тэр. А тэрэн дээр яг тэр сэтгцийн мэрэгцэн юм чинь бас зөвлөгөө өгч байгаа. Тэгэхээр сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвгээд ингээд ороход бол яаж орхон гараад ирнэ. Тэгээд эндээс л зөвлөгөө авах боломжтой. Тэгээд ер нь Монгол бид нар чи одоо муу мэдээ болохоор яаж игээ сонсчдаг. А одоо ингээл бид нар ингээл интернет хин захим орчингоос жишээ сайн сайхан мэдээ сонсъё гэдэг ингээ хайхын бол төмөн юм байж л байгаа шүү дээ. Тэрийгэ болохоор олж чадахгүй байна гэдэг. Тэгсэн мөртөө бид нар хэрэг мэдээ зөв юм гэдэг тийм ээ. Бүгдээрээ сонсчиж байгаа юм зүтээ болоод. Тийм болохоор энэ дээр бол болцоо бол байгаа. А мөн одоо дэлхийн эрүүлэмд юм байгуулаад за хүний биеийн хөвгтийн сан эдгээр бол маш их олон зөвлөмжүүд бол хэвлэгдсэн. Энэ зөвлөмжүүд бол энэ тусгаалах байрнууд дээр бас байж л байгаа, нагцсан л байгаа гэдэг нь хэлийг ч бодож байна. А ерөнхийдөө бидний ажиглаж байгаагаар бол яг одоо энэ хэмжээнд хүрч хатуу хөл хорой тогтоож ирсэн, олон нийт ийм байдалд орж ирсэн үе цөөхөн тохиолдсон байхаа одоо 20 оноос хойш гэдэг миний бодлоор бол. А тэгээд бидэнд сурч суралцах юм айгүй их байх шиг байна. А сая бол үндсэндээ өнгөрсөн хавраас хойш ингээд бид нар нэлээд их одоо бие сэтгэл зүйн хувьд ч юм уу бараг 10 сарын хугацаанд нэлээд их бэлэн байдалтай одоо бэлэн байдалд орчлоо шүү дээ. Мөн санхүүжилтийн хувьд босоод одоо тоног төхөөрөмжийн хувьд эргэж чигсэн заа нэг юм байна. Магадгүй хэзээ нэгэн цагт дотроо одоо ковидыг алдах нэг цаг хугацааны асуудал болчлоо гэдэг асуудлыг чигсэн тавьж ирсэн. А яг тэрэн шиг магадгүй энэ яг энэ үед одоо сэтгэл судлалын үндэсний төв тийм ээ. За босоод одоо энэ сэтгцийн чиглэлээр ажилладаг байгууллагууд ч гэсэн ямар арга хэмжээ авч яаж ажиллах юм бэ гэдгийг бид нэр ингээд алхам тутамдаа өдөр болгон одоо юу гэдгийг суралцаад яваад байгаа юм шиг л санагдаад байна л да. Магадгүй саяны 10 сарын хугацаанд одоо тэгчих байсан, гэтэл тэгж амжаагүй юм уу, тэр нь бэлэн биш байсан, эсвэл тэгчин гэж одоо үгдгийн өөрчлөлт төлөвлөөгүй зүйлсүүд байсан байж магадгүй. Гэхдээ энэ хугацаанд бол бид нэр цааштай ингэж ажиллах юм байна гэдэг юу сурч авч үлдвэ гэдэг зүйлийг би асуумаар байгаа даа л да. Тий, энэ дээр одоо яг энэ тандалтын чиглэлээр бол мэрэгчлүүд нь хариулах байна. А зүгээр сэтгцийн эрүүл мэндийн чиглэлээр бол бид бол яг энэ хугацаанд бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжүүдийг маш их орчуулсан, тэндээ сурсан. Бусад гадны орнд бол ямар юм хэрэгжилж байгаа тэрүүгээр нь бол олон зөвлөмжүүд, ном сурах бичгүүд гаргасан гэдэг нь хэлийг жодож байна. Тэгээ энэ дээр бол ер нь мэдээж хэрэг дэлхийн нийт хэрчгэрээ суралцж байна. Бид нар ч гэсэн тэндээ суралцж байгаа. Тэгээ ер нь бол хамгийн гол нь сэтгцийн эрүүл мэнд гэдэг нь их чухал гэдэг нь эндээс илүү их бид нараас сайн харлаа штэ.
За их баярлалаа нэвтрүүлгийн маань хоёр дахь хэсэг энэ төрөйд өндөрлөж байна. А хэсэгийн хоромд завсарлаад бид нэвтрүүлгийнхаа төгсгөл хэсгийг тавханд хүрэх болно. За нэвтрүүлгийнхаа төгсгөл хэсэгт би ерөнхий асуудлуудад танаас хариултаа мар санаад байгаа юм л да. А манай нийгэмд олон нийтийн дунд янз бүрийн стресс бүхэнд нэлээд их байдаг. За одоо гараал явах замын төгжрөл. За тэгэл ажилдаа хоцорч очино. За тэгжэл цалин мөнгө нь хүрэхгүй. Тэгжэл бүгд одоо үр зээлтэй. За дээр нь хүү маш өндөр хүү төлдөг. За дээр нь хуулийн дарамт чахалт их байна. Зөрчлийн хууль гэл одоо нэг өдөр мдэггүй байхад өдөр болгон хийдэг байсан үйлчлэл маргааш өглөө болоход магадгүй одоо хуулийн өмнө хариуцлага хүлээх тийм заалтууд ороод ирчихсэн. Тэрнтэйгээ танилцж амжаагүй байтал одоо цагдаа ирэл ингээл зөрчтэй хуулиар шийдэгдэх ч юм уу. За тэгж итл архитах байдг юм уу одоо ингээд янз бүрийн асуудлууд. Тэгэхээр ингээд бид бол юу гэж ойлгоод байгаа гэхээр манай энэ Монголын нийгэм бол өнөөдөр маш их тийм стресстэй, бухимдалтай нийгэм юм байна гэж ойлгоод байгаа. За тэгээд бидэнд бол ийм тоо мэдээлэл байгаа даа л да. Энэ насан турш хүмүүсийн 18.5% нь сэтгэл түгшэлтэй. За 17.1% нь нойрны эмгэгтэй. За 16.2% нь мэдрэл сулдалтай. Гэгчлэнгийн одоо ийм тоо мэдээллүүд байгаа даа маа. За тэгэхээр та яг мэрэгжлийн хүний хувьд энэ одоо хэр зөв тоо мэдээлэл юм бэ? Бид нар бол одоо зөвл гэж ойлгосон, сүүлийн үед бидэнд байгаа мэдээлэл гэж авсан. А энэ тоо мэдээлэл миний сая танилцуулдаг тоо мэдээлэл олон улстай харьцуулахад одоо өндөр юм уу? Хэвэн юм уу? Одоо ямар та арах юм бэ? Тэгэхээр ер нь бол энэ дээр бол сэтгцийн хувьд бол тийм ээ, эрүүл байдал. Я имлэг сэтгцийн тулгымцаа асуудал гэж гурван хувааж байгаа. За сэтгцийн хувьд эрүүл байдал бол нийт хүн амын юм 72 орчим хувь нь байдаг. За тулгымцаа асуудал гэдэг одоо төрөний одоо энэ эмгэгтэй дээр байх нь бол 25% дэйтлэн тийм ээ. Аа тэгээд сэтгцийн эмгэг бол нэг 3% байна гэсэн ийм тоо бол байдгийг. Аа хуучин одоо манай бол тархалтын судалгаа бол нэг 2 удаа л хийсэн Монгол улс бол. За 84-өөс 92 оны судалгаад бол одоо зөвхөн тохиолдох сэтгцийн эмгийн тархалтын судалгаа 1.5% гэж гарсан байдгийг. Хартангуу баг. Тий. Аа тэгээд дэлхийн нийтэд юу гэж үздэг вэ гэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол одоо нийгэм хөгжих тусам сэтгцийн эмгэг, сэтгцийн тулгымцаа асуудал өснө гэж үздэг. Аа тийм учраас өндөр хөгжилтэй орнуудад хөгжиж байгаа буурал орнуудаас 4 дахин, 6 дахин их сэтгцийн эмгэг бол байдаг. Их байдаг юм байна шүү дээ. Тэгэхээр өндөр хөгжилтэй орн жишээлбэл нийт хүн амын 12-14%, 16%. За тэгээд дунд зэргийн хөгжилтэй байх юм бол нэг 6%. А бусд нэг 2-4% гэж манайх бол одоо нэг 2-4% гэдэг рүү нь ордог байсан. А сүүлийн үед бол манайх бол одоо энэ нийгэм хөгжилтэй холбоотой бол нэмэгдсэн байгаа. Жишээлбэл одоо архин дондох юм гэх тийм ээ. За тэгэл нөгөө мөрөцх дон. За сэтгэл хөдлөл төгшөөр амиа хорлолт. За мөн одоо тэр одоо мас урах дон мөн гэдэл ерөнхийдөө манад нэмэгдээд байгаа шүү дээ. Тэгээ энэ байдлууд нь бол энийг бол үүсгэж байгаа. За энэ тоо мэдээ бол зөв тоо мэдээ. Яагаад энийг хийж байгаа нэхэр бид 13 онд судалгааны мэдээллийг цуглуулж хийж авч жаад 19 онд бол ном болгож статистик боловсруулалтаа болгож гаргасан ийм судалгааны тоо мэдээг бол өөрчлөлтөөр чинь байна. За энэ тоо мэдээг тэр 84-с 92 оны судалгаатай харьцуулах юм бол стрессийн эмгэг 10 дахин өссөн тоо байдгийг. Архин дондох эмгэг нь 40 дахин өссөн тоо байдгийг. Яагаад гэх юм бол тэр үе чинь архин дондох эмгэг их бага байсан юм. Тэ мэ? Аа тэгтэл 0 бүхэл 15% байсан байгаа шүү дээ. Архин дондох. Тий, эмгэг. Аа тэгтэл одоо бол 6.4 болчихж байгаа. Тэгэхээр тэрнээс 40 дахин өссөн ийм тоо мэдээ бол гарчаад байгаа. Тэгэхээр яг сэтгцийн хувьд бол одоо эмгэгийн хувьд бол өндөр хөгжилтэй оронд байх тусмаа сэтгцийн эмгэг тулгымцаа асуудал ихтэй, буруу байх тусмаа хайцсангүй гайгүй байдаг л гэдэг хэлээ гэж бодчихно. Хүн амын тоо нягтэрчл хэр нөлөөлдөг юм бэ энэ асуудал? Өөрөөр хэлэх юм бол магадгүй хөдөөгийн оршин суугчид хайцсангүй гайгүй байдаг ч юм уу, за хотод болохоор одоо илүү ихтэй байдаг ч юм уу, ийм ялгаа байдаг уу? Байдаг. Энэ дээр ер нь бол одоо энэ чинь сэтгцийн эмгэгч их олон шалтгаантай л да. За жишээлбэл тэр оюуны хомсдол гэдэг ч юм уу, тэр бол бүх улс үндэстэн эдэрт ойролцоогоор адилхан л байдаг. Шисбер нийч байдаг юм уу? Тийм эмгэгүүд бол адилхан байдаг. А харин стрессийн шалтгаантай эмгэг бол хотод илүү ихтэй тийм ээ. Тэгээд ялангуяа энэ төгшүүр готрал нь болохоор эмгэгтэйчүүдэд илүү байх жишээтэй ийм байгаад байдаг. Нойргүйд л ч гэсэн босролтой хүмүүс дундаж насныханд илүү ийм судалгаанууд гарсан шүү дээ. За энэ тоо мэдээ бидний ойлгосон нь бол ерөнхийдөө 2013 онд хийгдсэн судалгаа юм шиг байна. Энэ ер нь ямар прогнозоор та түрэн бас хэллээ 84 ерөнхийдөө их цөөх удаа хийгдсэн байдаг юм байна шүү дээ. Яг үндэсний хэмжээний одоо баг 2 удаа хийгдсэн гэж тайлж шиг боллоо. Тэгэхээр энэ судалгаа арай бага байна уу? Эсвэл ер нь тагтамж нь хэд хэдэн жилд нэг хийх ёстой байдаг юм болоо? Үгүй ер нь бол яг хуу аль болохлээр сэтгцийн эрүүл мэндийн тухай хууль гэж байдгийг хөтөлбөрүүл одоо энэ жил бол дууссан.
хөтөлбөрөөр аль болох зөвлөлийн тохиолдох ингээд тархалтын судалгаа хийвэл зохилттой байдаг. А гэхдээ улс орны хамрсан юм том судалгаа хийнэ гэдэг чинь одоо эрдэм шинжилгээний судалгаа чи арга ашлал цаг хугацаа бас төсөв ортолдоо. А энэ судалгаан дээр бол эрүүл мэндийн дэмжих сан, эрүүл мэндийн яамны санхүүжилтээр хийсэн учраас энэ бол хийхдээ тул гарсан. Цаашдаа бол хийж явах зүйтэй. А гэхдээ эрүүл мэндийн яам одоо манай нөгөө нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв эдэр бол одоо халдвар тус өвчний одоо тийм ээ бас ийм танд судалгаа эдэрэг бол тогтмол хийгээд явдаг штэ. Тэрэн дээр бол жишээлбэл архины тамхины хэрэглээ эдэрэг бол байна. Тэгэхээр үзчдэг ийм судалгаанууд бас хийгддэг. Яг нь ерөнхийдөө 2013 онд хийгдсэн судалгаагээд одоо 6 жил 7 жил болчлоо гэж үзвэл дахиад ер нь бол хийх шаардлагатай болчиход байгаа юм ба шүү дээ. Тийм ээ. За өөрөөр хэлэх юм бол энийг ингээд 13 оны судалгааг 19 онд ингээд юундаа дахиад хэвлэгдэж байгаа нь бол бас жаахан өөрчлөгдсөн байх магадлалтай юм ба шүү дээ. Өөрөөр хэлбэл том мэдээлэл маань жаахан хоцрогдсон явж байгаа юм байна гэсэн үг болохгүй байна даа. Энийг би хэлээд байгаа нь ерөөхдөө бас улс орон энэ дарга нар анхаарад энэ дээр төсөв мөнгө тавьдаг юм уу тэгж байгаасаа гэдэг үүднээс хэлээд байна л да. Мэдээж энэ ч уустай яар хийнэ гэдэг бол бас амаргүй байх их хүн хүчний бас зардал их ордог байх л да. За бас нэг зүйл сонирхол татаж байгаа. Тэр бол юу вэ гэхээр энэ сэтгэл судлалын одоо ер нь танай эмнэлгийн хувьд бид нар бол ингээд болдог юм шарад нэмлэг гэдэг утгаар ойлгодог байсан. За та түрүүн бас яриандаа дурдсан олон нийт бол харьцангуй энэ одоо эмнэлгийн талаар илүү одоо сүлийн ойлголттой болж байна гэдээ ингээд хэлжсэн байж байгаа. А яг манай үндэсний нөөц болцоо хэрэг байдгийм бэ? А хүний нөөцийн хувьд, ажилтны хувьд ханаг төхөөрөмжийн хувьд, орны хувьд гэхмшлэн ингээ олон асуудлыг тавьт ярьж болохоор байна. За ер нь бол Монгол улсад бол сэтгцийн 100 одоо 40 хэдийн эмч бол байгаа. Яг тэр 150 орчим юм сэтгцийн эмч байдгийн. Тэрний одоо 96 нь бол Улаанбаатар хотод сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв дээр ажиллаад ба бусад одоо эмчтэн нь бол Хөдөө аймаг тийм ээ. 9 дүүрэгт бол ажиллаж байгаа. За сэтгцийн эмчийн хувьд бол зөв тооны хувьд бол тиймэрхүү байдалтай. За мэдээж хэрэг хөдөө орон нутгад бол орнууд бол байдаг. Зарим аймаг бол одоо 4-5 ортой, зарим нь 20-25 ортой. Аа тэгээд одоо манай энэ эрүүл мэндийн салбарын бас нэг том одоо зорилго байна л да. Аль болохоор чирэгдлийг бууруулах, хүрт хэмжээг сайжруулах, өрсөн сэргийлтийг нэмэгдүүлэх гэдэг. Тэгэхээр бидний хувьд бол одоо хөдөө орон нутгаа илүү одоо чадварчлах, хөдөө орон нутгатаа илүү тусламж үйлчилгээг илүү хүрт хэмжээтэй хүргэх асуудал бол хамгийн чухал байдаг юм аа. Тэр А тэгээд ер нь бол сэтгцийн эмгийг ер нь эмчлэхээс илүү өрсөн сэргийлэх асуудал хамгийн чухал байдаг. А өрсөн сэргийлэх гэхлээр тэр хүүхний сэтгэл зүйн босрал эдэртээ бол их холбоотой. Энэ дээр бол одоо сүүлийн үед бол эрүүл мэндийн яам маань нэлээх юм хийсэн штеп. Тухайлбал одоо өнгөрсөн 2019 оноос эрүүл мэндийн хичээлүүдийг дахиад орсон. Эрүүл мэндийн хичээл дээр бол хүү яг ойлгох юм бол хүүхдэд 6 блок хичээл орж байгаа. Тэрний 2 нь бол нэг нь сэтгцийн эрүүл мэндийн, нэг нь хорц зуршил байгаа. А зүгээр 90 багшийг бол яг энэ хичээл сурган арга зүгээр бол сургасан байгаа. А цаашдаа бол Монгол улсад байгаа бүх одоо 10 жилийн тийм ээ ерөнхий босдын сургуулийн эрүүл мэндийн хичээл орж байгаа багш нарыг бол чадварыг нь сайжруулах, сургах шаардлагатай. Яагаад би энийг хэлж яах гэхээр яг ерөнхий босдын сургууль сурж байгаа хүүхдүүдийг өнөөдөр гадаад хэлэндээ ямар математикийн, физикийн олимпиадын медаль авсан л гэж хараад л ингээд л тэрийг сургалтыг сайн сайн ингээд ингээд явдаг болохоос биш. Яг энэ наснд бол хүүхэд жинхэнэ төлөвшөх хөстө үе байдаг байхгүй. Тэгээ энэ үедээ бол сайн төлөвшүүлэх үед тэгээ мэдээж хэрэг тэр үед нөгөө донтолтын асуудал нь бага. Арих тамхины асуудал нь их мэддэхгүй. Ингээд явдаг үедээ бол 10 жил маань ерөнхий босдын сургууль маань их анхаардаг. Тийм учраас энэ үедээ бол хүүхдийг их зөв хүн болгоод хүмүүжүүлэх юм бол олон эмгэгээс өрсөн сэргийлэх боломжтой. Жишээлбэл архин дондох эмгэг тийм ээ, мас уурах дон. За тэгээл энэ одоо энэ сэтгэл готрол төгшүр олон одоо стрессээ та эмгэг гэдэг чинь тэр хүний сэтгэлцэн босрал тийм ээ, сэтгцийн эрүүл мэндийн байдал тэгээл нөгөө төлөвсөн орчин, гэр бүлийн харилцаа эдэр чинь ихээхэн ач холбогдолтой шүү дээ. Тэгэхээр энэ үеэс хүүхдээ их зөв төлөвшүүлээд явах юм бол олон одоо эмгэгээс бол өрсөн сэргийлэх боломжтой. Ядаж стрессээ зөв тайлбар сурчих боломжтой. Жишээлбэл одоо ингээд эцэг эхний их халуун сайхан дулаан харьцаатай айлын хүүхэд нэгдүгээрт өвдөгч бие хүн болж чаддаг. Хоёрдугаарт ямар ч стрессийг даван туулах чадвартай байдаг. Олон эрдэм шинжилгээний судалгаан дээр жишээлбэл хүчирхийлт ингээ өртсөн ингээл охтуудыг эдгээр ингээ судалсан судалгаагаар харахад бол яг
зүү өвдөгш гэр бүлд өсөөд хэвийн одоо эцэгтэйгээ харилцаатайгаа байсан хүмүүс тэрийг даван туулаад ингээ стрессгүйгээр гараа явцсан юм. Тэ стрессээ эмгэх төртөхгүй байдлууд бол үссэн байгаа. Яг тийм гэр бүлд өссөн хүмүүс бол стрессээ таван туулж чадахгүй одоо амиа хорлол сэтгэл готролд орох. За тэгэл арх согтруулах ундаа мансуурал бодис хэрэглэх гэх мэтлэн ингээ ийм юмнууд бол маш их бий болдог. Тийм болохоор бид нар чинь одоо тэгэхээр сэтгцийн эрүүл мэндийн асуудал гэдэг чинь ганц эрүүл мэндийн салбарын асуудал биш болчиход байгаа маа. Босор соёо шинжлэх ухаан, спортын асуудал, гэр бүл хүүхэд хөгжлийн асуудал, аа нөгөө хүчрхээл үүсэл, архитэн согтуураад гэмт хэрэг үүсэтэй болохоор цагдаагийн асуудал тийм ээ. Их олон салбар хоорондоо нэгжээж сэтгцийн эрүүл мэндийн асуудал руу орох юм аа. За бидний ярилцах цаг дуусахад зөвхөн хором болцсон байна. Тэгээд би хоёр асуултанд маш товчхан хариулт авчиж гэж бодож байна. Танай сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв 500 хэд ортой гэж ялла? 570 хэвтүүл эмчлэл. 570 хэвтүүл эмчилгээний ортой байгаа. Тэг энэ хүрэлцэх юм уу? За ер нь хүрэлцэхгүй талдаа штэ. Хэвээ үл хүрэлцэх үү? Үгүй ээ. Ер нь бол зүгээр гадаад орны яахан бол Монгол улсын хэмжээнд нэг 700 хэдэн орол байгаад байгаа шүү дээ 793 ч лөөд тийм 800 орчим л ор байгаад байгаа. Хэрэгсэл одоо яатаж номхон талын баруун ергийн бүстэйгээ харьцуулаад тийм их юм бол 1600 ордор хаяад байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр энэ аймагуд та тийм ээ энэ дүүргүүдтэй илүү нэмэгдүүлэх шаардлагатай. Жишээлбэл одоо ингээд дүүргэд байгаа хүмүүс за тэр стресст орсон архны асуудал гэхэд манай төрөө явуулах биш дүүрэг дүүрэгтэй нэгцэн эмнэлэгтэй эмчилждэг хөдөө аймагт эмчилждэг байвал тун цохолтой. Жишээлбэл улсын одоо тэгэл тис сумч гэдэг юм уу уст байгаа хүн тэрийн болго Улаанбаатар хотод хурж тусам үүшлэг авахгүй штэ. Тийм учраас хөдөө орон нутгаа илүү одоо чадваржуулах орыг нэмэгдүүлэх ийм асуудал болж байна. За сүүлийн үед янз бүрийн мансууруулах төрлийн бодисд донтох хэлбэрийн одоо эмгэг нэлээд илрээд байгаа. Тэгэд бидний авсан мэдээлэлээр бол яг энэ чиглэлийн мэрэгсэн эмч байдаггүй юм шиг л одоо байгаа тань л да. Тэгэхээр мэдээж сүүлийн үед нь бол их олон янз болоод ингээд хөгжиж байна. Хөгжихгүй явах юм да ингээд олон илэрлүүд юм уу тохиолдлууд гарч байна. Тэгээд энэ болгон дээр мэрэгцсэн эмч ажилтны мэрэгжилтний одоо болцоо хэрэг байдаг юм бэ? За ер нь бол мэдээж хэрэг масуурын асуудал бол Монголд бол шинэ асуудал. Сүүлийн үед бол бас нэлээд анхаарал татгуц ийм асуудал бол болоод байгаа. А тэгээд энэ дээр бол хамгийн гол юм нь бол одоо зөв урьдсан сэргийлэх чиглэлд бол одоо яг одоо өчлөрч гисэн судалгаа уншаа сууж байгаа дандаа өсвөр насныхан 18-25-аас доош насныхан нийт одоо тэр мансуурах бодис хэрэгжилж өөр төрөд дурсан хүмүүсийн бараг 80% хувь нь бол байл шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол ер нь өөр төрөд дурсна гэдэг бол хамгийн буруу ойлголт гэдэг нь хэлийг ч бодож байна. А манай дээр бол сэтгцийн эмч за донтолтын эмч гэдэг бол байдаг. А тэгээд энэ дээр мэдээж яриг энэ дээр бол сурах шаардлагатай. Гэхдээ дэлхийн нийт бол одоо энэ мансуурал чинь 560 гаруй мансуурах бодис байгаа шүү дээ. А тэгээд тэрэн дээр эмчлэн гэхлээр жишээлбэл ганцхан опоидын төрлийн бодис нь хэрэгт 500 жирхэн ганцхан бодисын за нэг орлуулагч за энэ ерөндөг хор тайлах нэг хоёр хөл юм байна укөөс бусад бүх одоо энэ тусам жүжигчлэгээ сэтгэл заслын сэтгэл зүүн хичээ сургалт тэрийг одоо энэ дадлан орхих ийм одоо тэр хүн цан үлийг төлөвшүүлэх ийм сургалтууд л байдгийн а ер нь бол яг мас уурлын одоо хөтөлбөр гэж байдаг дэлхийд а баталгаажсан хөтөлбөрөөр явах юм бол энийг бол одоо энэ эмчилгээ онцлогоо нь бол стандартын түвшинд явагдаж байна гэж үздэг юм. Дэлхийд нэг 2-3 хөтөлбөр байдаг. Тэрний нэг нь Коломбо хөтөлбөр байдаг юм. Энэ Коломбо хөтөлбөрүүдийг бол одоо хууль зүйн дотоод хэргийн яамныхаа тусламжтай, мөн одоо Америкийн элчин сайдынхаа яамны тусламжтай Монгол улсад оруулж ирээд одоо энэ дээр бол одоо нийт Америкаас одоо 4 удаагийн одоо нийтдээ 11 эмч мэрэгчлэгтэнүүд хурж ирээд одоо 4 удаагийн сургалт хийгээд ер нь эмч мэрэгчлэгтнүүд байна. Одоо энэ Коломбо сургалтаар бүрэн одоо сурцсан байгаа. Аа тэгээд энүүгээрээ бол олон улсын харин сургагч багш болох гэрчлэгээ авах шалгалтандаа арай ороогүй байгаа. Аа хэрвээ энэ шалгалтанд орох юм бол бусад улс орн дээр харин масуурал донтолтыг яаж одоо эдгэх вэ? Ямар одоо сэтгэл зүйн хичээл сургалт явуулах вэ гэдгээр харин бусад улс орныг бол заах боломжтой болж байгаа гэдгийг хэлхийг ч бодож байна. За их баярлалаа нэвтрүүлэг маань энэ төрөөд өндөрлөж байна. Өнөөдөр бидний урилгыг хүлээн авч хүрэлцээж сонирхолтой асуултуудад чухал асуултуудад хариулт өгсөн танд их баярлалаа. Таны ажил амжилт хүсье. За баярлалаа. Та нар ч гэсэн ажлын амжилт хүсье. За их баярлалаа үзэгчдээ. Хараар зөвлөлийн өнөөдрийн дугаарыг төрөөд өндөрлөж байна. Баярлалаа үзэгчдээ. Нийгэм улс төр эдийн засаг цаг үеийн тулгамдсан асуудал олонний анхаарал татсан чухал үйл явдлууд түүнийг дорсон сэдвүүд бид чухал үйл явдлын эзлэг тэмдэгч харин тэдний байр суурийг тодорхой мэддэг үү бидний үзэл санаа үйл хэрэг та бидний амьдралд хэрхэн нөлөөлөх вэ энэ бүхний хар хайрцаг нөлөөс хар хайрцаг